За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдөр 2025 оны 2 сарын 14 Валентины өдөр Шинэ Зеланд улсын Окланд хотод оройн 7 цаг 25 минут болсон байна. Нэгдсэн улсын Калифорни мужид 25 оны 2 сарын 13-ны Пүрэв гаригийн оройн 10 цаг 25 минут болж байна. За Америк нэгдсэн улсын Иллинойс мужид 2025 оны 2 сарын 14-ний шөнийн 00:25 минут болж байна. За Монголд 2025 оны 2 сарын 14-ний 14 цаг 35 минут болсон байна. За бүгдээрэнд нь гэгээн хайрын баярын өдрийн мэнд хүргэе. Яаж баярлалцгааж байна да. Манай энд 2 сарын 14 арай болоог байна. 13-нд явж байна. Сүүлийн энэ сайхан юу байна? Валентинаар хамгийн их доглож баярлж исэн үеүдээсээ хуваалцаач. Хайзээ хамгийн сүүлд хамгийн их доглол мэдэрч Валентины баярыг тэмдэглэсэн бэ. Би юу нь Валентин тэмдэглэж үтсэн юм уу гэхгүй. Одоо тийм санаанд доглоо. Бидний тэмдэглэсэндээ гэж санаанд орохгүй юм. Одоо тэмдэглэж Зориулт гаргаад шоколад хийгээд ч юм уу те Валентины баярыг ингээд нэг хүмүүс уламжлалгаа тэмдэглэдэг штэ. Тэгжсэн түүх одоо юу байна уу? Дурсамж байна уу? найзуудтайгаа хамт шоколад хийжсэн дурсамж бол байна. Хот байтайгаа хамт оюутан байхдаа бид нар бүгдээрээ бөөнөр цуглаж байгаа бүгдээрээ найз залуучуудаа ингээд төрхөө хэлбэртэй шоколад хийжсэн. Тийм дурсамж бол байна. Тийм дурсамж. Төрхөө хэлбэртэй өөшөө хийжсэн дурсамж байна. За гайд ямар дурсамж байна? Валентинтай холбоотой. Яг Валентин авч ямар ерөөсөө толгойд юм орчихгүй байна. Бид хоёр л ямар ч байсан маргааш энд Валентин болно. Тэгээ тэр хоёр дахь өдөр хийн сайхан зав гаргаж агаад хоолнд ороод ярилцаад гоё Валентинаа тэмдэглэсэн оройн ч гэсэн. Тэгэхээр маргааш нэг тийм амар доглоод байх юм бол байхгүй байх. Хот Валентин нэг тийм санаанд орохгүй байна. Байнга Валентин гэдэг. Айгу хөвгтэй. Өдөр болго Валентин аа. Байнга Валентин. За эгээ Би Яг тэгэж өөрөө нэг амар би ер нь нэг тийм бэлгийн одоо хүнд өгтөө ч юм авахтаач нэг тийм соёлгүй юм шүү. Хүмүүст бэлэг бэлднэхээр тэр надад амар төвхтэй санагддаг ер нь бол ингээд яг ямар зориултаар яаж өгөх ёстой юм бол за яг энэ дуртай байх болоо дургүй байх болоо ч гэдэг юм нэг тийм амар прешэр өндөртэй юм бэлтгэхэд айгүй тийг санагддаг. Тэгээд яг нь шоколад өдөр бол халаагаал нөгөө хольж молол янз бүрийн хэлбэр зарцаач марцаагаал тэгэж бол үзчихсэн. Яг ойрын онжилд бол яг тэгэж нэг амар зориулаад бэлэг өгчээснэ бол огт санахгүй байна. Өчигдөр бол манахаар дүүрэн хийн шиг яраас ерөөсөө ингээл талдал энд шоколад хайлгаал тэндэж гүзээлзэг нь гаргаж тавиал зарим нь чинь кукис хийгээл нөгөө амар их өрнөө орой юм болов. Тэгээд би хөөе тойр чи одоо юу хийгээд байгаа юм гэсэн чинь л юу яаж байгаа бэлэг бэлдэж байгаа. Одоо хүүхдүүд чинь нөгөө бэлэг юм авч өгөх байсан юм шүү. Учиргүй кукис хийгээл нөгөө гүзээлзгнээ шоколадандаа дүрээл гадуураа юутай шоколадаар бүрээл тэгснээр тэр нь бас зүгээрчгүй хүрэн цагаан магаан янз янзын нөгөө шоколадуудаа өнгөөр холиол хайлгаал энэгээр зөндөөлн болоод байгаа. Яг миний хов хүний хувьд бол яг хамгийн сүлт хизээ тэгж бэлдснээ дээр бас санахгүй байна. Валентинаас жоохон хол хүн байна. Тэгэхээр ер нь ингээд одоо бидний амар ачаалт өгч гэдэггүй. 30 гаруй насныхан тий 30 гаруй насныхан гэхээр энэ Валентин гэж ач холбогдох болчтой юм шүү. Хүүхдүүд 10 жил байхдаа ч юм уу тийнейжер байхдаа эсвэл өшөө илүү залуу байхдаа Валентины баярт ач холбогдол өгдөг байсан юм шиг байна тий. Миний хувьд яг ойрын хугацаанд ингээд санаж байгаа Валентиныг тэгж баярлаа, тэгж тэмдэглээд ч гэдэм үү. Аль эсвэл
одоо тэгж шоколад тайлуулаад ингэж бэлэг сюрприз бэлдээд гэсэн дурсамж бол алга. Гэхдээ өчигдөр одоо би энд чинь нэг оюутан байгаа шүү дээ. Тэг өчигдөр орой манай сургуулийн одоо Валентины парти болоод тэгээ тэрэн дээр юу болж исэн бэ гэхээр хөвчлэн донднууд дандаа залуу жоохон хүүхдүүд сурж байгаа. Тэг би чинь жоохон хөшөө оюутанд орно. Тэгээд 2 сарын 13-ны орой тэмдэглэж гин гэсэн үг шүү дээ шүүн. Тэг ингээд тэр парти нь бол ингээд цөөхөн парти болдгийн нэг томоохон үйл одоо ивент юм байна л да сургуулийн үед. Одоо дандаа жоохон голдуу залуу хүүхдүүд сурж байгаа болохоор тэгээд Валентиныг дэмждэг хүмүүс нь улаан өнгийн ямар нэг хувцастай. Одоо Валентины баярыг дэмждэг хүмүүс нь дресс код нь улаан. Харин Валентиныг үзий яддаг хүмүүс нь хар өнгийн хувцастай гэдэг ингээ улаан хар гэсэн юм дресс кодтай байгаа байхгүй. Тэгээд тэнд яг ингээд бүгдээрээ ингээд тийм хар хувцас өмссөн голдуу. Одоо ч нэм зүгээр одоо яг улаан хувцас яг юм бүтэн улаан хувцас өмсөн хүн бол байхгүй заяа. Гэхдээ ингээ бүгдээрээ хар хувцас өмсөд түгээмэл байдаг хувцас учраас хар өмсөд. Гэхдээ хүн болгон ямар нэг байдлаар нэг юм улаан өнгө оруулчих гэсэн гэж цаанаа ингээ хичээсэн. Одоо ингээ жижигхэн хавчаараа ч юм уу одоо гарныхаа зүүл дээр ч юм уу. Тэгэхээр ерөнхийд нь харахад бүгдээрээ ингээд би Валентиныг үзий яддаг ч гэдэм одоо хар хувцас өмсөн надад нэг улаан байхгүй гэсэн хэрнээ цаанаа бүгд Валентин дуртай тий би цаанаа дэмжиж байгаа шүү гэдэг юм улаан өнгө оруулсан байна. Ямар өвчлөлтэй нэтэмтэй санагдсан. Нэтэмтэй санагдсан ч яг ингээд бүх хүн л угаасаа Валентин дуртай, бүх хүнд л хайранд дуртай. Тэгээд энд ер нь ингээд амар тийм сэтгэл хөдлөл өндөртэй хүмүүс амьдртiin болов эсвэл тий өчигдөр оройноос эхлээл ерөөсөө ингээл гадуур нэлэл бэлэг байрсан, цэцэг байрсан. Өнөөдөр би сургуулаас гэрлүүгээ явах замд ингээд баг гартаа цэцэг бариагүй эрэхтэй хүнийг баг хараагүй. Бүгд л том, жижиг, цэцэг, бэлэг, бамбрууш юу эдийн те. Ингээд яц өчигдөр орой өөлөө дэлгүүр орохоор ингээл бэлгийн хайрцаг, тэ хорчеп хайрцаг хайсан ирсэн ингээл нэг тийм юм сэтгэл хөдлөл амар өндөртэй тийм орчинд одоо 2 дахь хоног болж байна. Тэгээд юм болохоор ингээ яг Валентинаар та нар яг ямар мэдрэмжтэй байна гэдээ асууж байгаа юм. Тэгэхээр магадгүй насны ялгаа яж бас магадгүй тий. Үгүй юм байна. Энэ насны хороосоо биш юм байлаа. Би ингээ гадаар явж байгаа өнөөдөр гадаар явж байгаа харсан чинь янз бүрийн насны хүмүүс, бүр настай хүмүүс цэцэг бариа явж гин, 40-50 орчим насны хүмүүс бариад явж гин, бидний үеийн хинж бариад явж гин, бүр жоохнонж бариад явж гин. Тэгэхээр энэ нэг насны хот биш юм шиг байлээ. Тэрсэл бидний соёл нь өөрөө Валентиныг нэг тэмдэглэхгүй соёл юм уу? Ягаад тэгээд одоо дөрүүлэнд нь ямар ч тийм дурсамж юм нэг санаанд нь орж байгаа онцгой дурсамж байхгүй юм гэсэн юм. Би ч өнөөдөр би нөгөө хүүхдүүдээс асуусан чинь тэгж л шүү дээ. Өө тэр нэг өвчин ламын баяр тэмдэглэн ч гэж юу ах вэ тэр гээд хүмүүс ерөнхий. Тэг чи яагаад тэгж бодож байгаа гэсэн чи хүмүүс ер нь тэгж л хэлдэг шүү дээ тэр баярыг чинь. Гэж аягүйх ярьж ирээ. Тэгэхээр яг найз нөхдийн хүрээнд бол одоо гэр бүлийн найзуудын хүрээнд өдр бол өнөөрөө цуглаал тэмдэглэх ч юм уу тийм нэг уулзалтад айлмдуулаад хийх ч юм уу. Валентин найзуур ийм тохиолдод бол байдаг. Тэгэхээр нөгөө одоо гэр бүлийн найзууд нөгөө охтуудаа хөвгүүдээ баярлуулдагтай адилхан яг Валентинаар ингээ хоёр талаасаа бас бэлэг эдэр бэлдэжсэн тийм тохиолдол байгаа юм байна. Тэр юм мартсан байж нэр. Тэгвэл яг үүндээ ингээ нөгөө яг хүнд ингээл амар зориулт гаргаад ингээд бэлэг бэлдээл ч юм ингээд догдолж исэн үе байсан уу гэж асуусан шүү дээ. Тэгэхээр сүүлийн жилүүдэд л тийм байгаагүй юм байна гэж бодож байгаа. Зөв хүнээс бол ингээд нөгөө одоо шоколад ч юм уу цэцэг ч юм уу тийм ингээд яг хинэн мэддэхгүй өдр юм ирж исэн тийм хүү одоо хийм болоо өдр гэж бодохоор тийм тохиолдод бол бас байсан. Яг өөрөө ингээд бүр зориулт гаргаад бэлтжижсэн байгаа санахгүй байна. Тэгэхээр Монголд бол одоо яг нөгөө залуучууд гэр бүлэрээ аягүйх одоо Валентины баярыг гэр бүлээрээ амьдарч байгаа залуучууд одоо нөгөө нэг бүүнөрөө үдээс хойш одоо юу гэдэг нөгөө цуглаж одоо тэмдэглэж гэдэг юм уу эсвэл бүүнөрөө одоо нэг ивентэд очиж гэдэг юм уу яг нэг ийм соёл бол байгаад ах шүү гэлээ. Бусдаа яг ингээл нэг за одоо хоёулахнаа Валентинаар зориулж яг ийм хийн шүүч гэдэг юм уу тийм юм нэг байдаггүй юм шиг санагдсан. Би бодсон чинь би ингээ Японд хаад найзлуудаа хамт тэр Валентин тэмдэглэдэг байсан. Гэтэ ингээд манай найзлаа надад дандаа цэцэг өгдөг байсан байхгүй юу? Валентинаар төрсөн өдрөөр зүгээр ингийн өдрөөр ямар ч үе дандаа цэцэг өгдөг болохоор яг Валентинаар ямар цэцэг өгснийг санахгүй. Угаасаа л бүх баяраар цэцэг өгдөг ямар ч хэсэн цэцэг өгсөн гэдэг тийм их дурсамж байна.
Тэгээд нэг хөгжилтэй юм зүгээр юу вэ гэсэн чинь энэ жилийнхаа бэлгэнд би доктортой өмд бэлгэнд авсан. Насны намраа гэж. Тэгээд талаач үтэгээ би одоо ингэ бодохоор энэ аягүй мартагдахгүй байдаг байх хаа гэж бодсон. Амар хөгжилтэй нөө ингээд тэр бэлгээ бэлдэж явах процесс нь өөрөө бас ингээд амар юм сүр дүүлэнтэй бэлдсэн. Манай надаас ингээд нуугаал битгий миний надад ирсэн илгээмжийг задлаараа задлж болохгүй шүү. Чиний нэр дээр л биш илгэм задлж болохгүй шүү гэл амар сүртэй тэгэл нэг том хайрцаг нуугаал ор морондоогоороо хийгээл ингээд нэг хэдэн өдөр болсон байхгүй юу. Тэгэл би за ямар ч надад мэдчихэж байгаа л та. Би юу хийснийг мэдээгүй ямар ч тэгээд гэсэн чинь өнөөдөр ёо дараад гэл гадаа бороотой гадуур явж очичил би дараад ингээд гэжсэн чинь за хэдийгээр Валентин маргааш гэсэндээ би өнөөдөр чамд бэлгээ өгчий гэл гаргаад ирсэн чинь дотортой миний бүрээ ханд юу юм гэдгсэн чинь дотортой өмчи дараад идэг үстэй. Тэгээд тэр бас авсан процесс бас зөндөө юм болсон байсан. Одоо тэр нөгөө анх ингээд санал болгосон хүн тэр уулан дээр амьдардаг хэдэн октод ингээд бүрийн нэстэ best mess гэдэг ингээд ээж нь тэрийг олж мэдээ. Тэгээд юу энд хэлээд манай хүн хэлээд манай хүн тэрийг захиалж ингээд авчирал бүүм процесс болж ингээд нуугаал энэ тэнд нуугаал хайрцаг мартныг л ингэж задлсан чинь та өмдөсөн мэт юм аа. Тийм мартахгүй бэлэгчтэй энэ жоргол юм шүү дээ тий. Харин тий ямар ч сан ингээд нэг мартахгүй байх гэж бодсон. Валентины баяраар дотортой өмд бэлгэн давна гэдэг бол бас сонирх болж байна шүү дээ. Хөгжилтэй энэ тий. Тэгээд гай манай хүн намайг дуудаж яасан гэсэн чи муу хай. Өөрхөн бэлгэний талаар яриад байгаа мэдсэн нь шууд гомдчих шүү дээ. За миний хувьд гэсэн чинь за хоёргээд бодсон чинь та ярьсан чинь дурсамжууд орж ирж байна. Ивэ чи нод байсан юм шүү. Хинээс нь мэддэгдэхгүй захиа ирж ийсэн эдэргээд тий бэлгэлэг аваа. Тэг бэлэн мэлэг ирж ийсэн эдэр гэж үгээд би чинь түүхэндээ тийм байхгүй шүү. Мэдээлж баг хавар ирж ийсэн юм өдөө ер нь баг. Юу Японд хахад манай нөхөр нэг юу ажилласан юм. Шоколад хайлуулад тэг авчирсан байсан. Тэрийгээ бүр яг нэг юм үйлдвэрийн юм шиг шоколад аваад ирсэн байхгүй юу. Тэгэхээр би яасан хараа чи энийг хаанаас авсан гэсэнгүй би өөрөө хайлуулсан гэдэлтгүй. За хутлаа яриад гэсэн чи нэрнээс өөрөө хайлуулсан байж таарсан. Тэгсэн чинь яасан гэсэн чинь найзтайгаа хамтдаа хоёр найз өхөнтэй хоёр найз нь хоорондоо пив уугаад нэг сингл нь тэр хоёр шоколад хайлуулж өгсөн байт юм байлээ. Тэгээ тэр хайлуулсан шоколадыг надад авчирч өгсөн байт юм байлээ. Тэгээ би өнөөдөр нэг юм маргааш нэр Валентин юм байна штэ. Тэгэхээр яриад хэлчихсэн байхгүй. За хоёлааж Валентина тэмдэглэсэн дээ эдрэг байжсэн чинь бэлгэнэ тэгсэн. Энэ Монголд хүүхнүүд ингээл бүх баяраар ингээл нэг мохоглон бүх баяраар бэлэг авах хэрэгтэй юм шиг нэг тэгээд идэг те арай. Тэр бүр аюу стресстэй дэсэн. Тэгээд тэгснэ ерөөс ингээл бүх баяраар ерөөсөө бэлэг авах хэрэгтэй юм шиг ингээл хүлээлтэн тийм нэг муухай. Тэгснэ 3 сарын 18 болонгууд чи чинь цэрэгт яваагүй шүү дээ. Би тэрэн дээр нэг гайгүй мөвчин л үсттэй тэгж хэлсэн. Чи чинь цэрэгт яваагүй шүү дээ. Тэрийг нэг болж мөлөл. Энэ хүүхнүүд айгүй хөлтөө. Тэгэл айгүй стресстэй дэйлээ. Тэр мэгсэхгүй. За тэгдэг хүмүүс нь цөөхөн л байдаг үл гэдэг. Скүүш би тийм хөлтөө тэгээд хэлээ. Би санахад нэг рил үзчихсэн чинь нөгөө би тийчгээр явсан шүү дээ. Гэр бүл одоо 50% гэж байна гэж байхгүй 85-15 гэж байна гэд тэрийг үзсэн үү? Аагүй. Нэсрэмар явсан нэр үзээрэй. Уус 50-50 гэж юм байхгүй. Уусаа эмгтээчүүдээ дэлхийд дахиндаа ганц Монголд ч биш тэр чинь. Дэлхийд дахиндаа уусаа юм давуу эрэхтэй байх бол 85-15 л гэж байна. Happy life, happy wife гэдэг үстэй.
Тэр бодлол угаасаа тодорхой гэдэг шүү дээ. Happy wife, happy life гэдэг. Тэгээд Валентины нэг төлөвлөгөө гэсэн чинь маргааш бит хоёр клаб орно. Тэг клаб нь ямар клаб гэсэн чинь бүр ингээд нөө тусгай такс максаа захиалж авдаг 80 90-ад оны диско. Энэ жилийн Валентин айгу өрөөс очоо. Тэгээд яагаад гэсэн чинь 10 шөнийн 11 цагт болцоо тэгээд би бүр гайхаад яагаад шөнийн 11 цагт ч одоо унтчихдаг цаг биш юм гэсэн чинь клаб орно гэсэн. Яадаг клаб ингэсэн чинь 80 90-ад оны хит оноо диско клаб орно. Би бүр яагаад битээр ч одоо бүр тэгж орой шөнж гардгаа одоо баг насангуудынхаа ингээд харсан явж ирсэн чи бүжгэлмээр нэгсэн шүү дээ. Би бүр хизээч тэгж хэлснээс санахгүй. Бодвол нэг ингээд зүгээр нэг бодвол нэг ай май сонсоод хөөрөлөө сайхан бүжиглэхийсэн гэж тэгсэн юм шиг байна. Тэгээд тэгсэн чинь манай нэг үнэхээр чин сэтгэлээсээ нэг клуб орж бүжиглэхийг хүсэж байгаа гэж бодод 80 90-ад оны DJ-ээр тоолжоод клубын такси дахиад тавцсан байсан. Одоо тийм ямар ч ороод унтчихгүй болоод. Энэ ч тийм маш хөвгөлтэй бөгөөд адлын хувцастай болж байна. Сонирхолтой Валентин болж байгаа юм шүү дээ. Тэгээд нас Матагдахгүй Валентин бид нэг насандаа Валентиныг тэмдэглэж болно гэдгийн одоо яруу тод жишээ нь одоо тийшгээд энэ жил тохиолдож байгаа юм байна тийм үү? Доктортой өмнө бэлгэн давж гин 80 90-ад оны харин ч 80 90-ад онгийн бас жоохон дээш үе рүү ороод юм шүү нөө 70 80-ад оны хэтэр биш дээ. 80 90-ад оны тэгэхээр бас болж штэ тийм. За. Тэгээд өөр одоо яриага дуусгая. Хэдүүлээд өөр нэмж хэлэх Валентинтай холбоотойгоор нэмж хэлэх зүйлс байна уу? Ер нь Валентины баярыг юу гэж боддог вэ? Тэр өгсөн ламын одоо өдрийг тэмдэглэх нь ямар ач холбогдолтой юм гэж бодож гин үү? Эсвэргээрээ одоо ингээд би биэндээ хараа илчлээд нэг өдрийг ч гэсэн Манайх өнөөдөр амар инээдтэй. Валентин тэмдэглэнгээ надаас мөнгө аваад нэг хүүхэд дагуулж кофе шоп орно гэж өчтөрөөс хойш яриалсан. Тэгэл өнөөдөр мөнгө авч үлдээ би нөгөө хичээлд явцсан. Тэгсэн чинь над руу ярьж ийна. Үгүй юм би нөгөө охиныгоо гадаа ирсэн чинь унтаж байна гинэ. Тэгээ яасан ингээд одоо харин яах вэ? Тэг миний хичээлээ дараад очихгүй даа гэж харахгүй болчих штэ тэр чинь өдөр ордог байхгүй. Тэгээ одоо унтаж байгаа бол хүлээж дээ гэж тэгсэн чинь лөө би одоо буцаа явахаар хичээлдэж штэ гэд. Тэгэхээр яг энэ одоо энэ 10 жилийн хүүхдүүдийн дунд бол тэр Валентиныг яг утгаар нь дэмдэглэж байгаа шиг байна. Тэр карашуудтай тэр бэлгээ авчиж өгдөг тий. Одоо тэр дурлаад байгаа хүмүүс хөвгүүдээ болзоон дурах ч юм уу. Энэ өдрийг бол тэр яг өсвөр насныхын л стаж ихэнх утгаар нь тэмдэглэж байна. За залуучууд бол угаасаа тэр орой бас манай нетрод үдшилтэй гэсэн тэрлүү концерттэй гэсэн тийш явцгаах юм шиг байна. Одоо тэр бидний насныхан ч одоо баг хоорондоо хоол хийж өгвөл тарах бах та. Бид нар л юу санаж гэнэ үү? Ямар нэгэн баяр болохоор аав ээж хоол хийж өгнө гэхээр л аав амар гоё хоолыг ямар хоол хийх болоо гэл дооглоос үлээгээд идэг гэсэн чинь манай авч амар сюрпризлэг тий. Тэгээ яг тэрэн шиг энэ яг ах насныхан бас нэг тиймэрхүү л хоол унд хийсэн шиг л өнгөрч байгаа байх гэж бодож байна. Тэгээ зарим хүмүүсийн хувьд бол бас яг тэр одоо нөгөө юу гэдэг нөгөө гэр бүлийн соёлтой холбоотой ч юм уу. Тэр өгсөн ламын баяр тэмдэглэхгүй буюурын баяр мээрч гэж байгаа. Тиймэрхүү ойлголттой хүмүүс бас байх шиг үлээ. Тэгэхээр би үгүйч тийм чи гэгийн хайрын баярын өдөр шүү дээ. Тэр чин зүгээр анх гаргал тийм үсэлтэй болохоос ш гэл тайлбарсч тийм үү гэдэг лээ. Тэгэхээр гэгийн хайрын баярын өдөр гэдэг чинь өөрөө гоё үг байгаа ч тийм Валентины өдөр гэхээсээ илүү. Би бол тэгж л бодож. Тэгэхээр тэмдэглэхэд хэрэгтэй гэж бодож байна тийм. Тийм тэгвэл Манай чи бэлгэсэлт бэлдээл амар тэмдэглэж байгаа шүү дээ. Хүүхдүүдийн хувьд би чухал баяр. би өөрийгөө айгу залхуу болсон юм болов эсвэл ингээд нас яваад ингээд байгаа юм болов гэж бүр гайхаад би ч үгүй айгу романтик хүн байсан шүү дээ. Ингээд баяртай амар ач холбогдол өгдөг, бэлгэсэлтэнд айгу ач холбогдол өгдөг, гар мараараа ингээд хүм хийгээд шоколад хайлуулаад ямар сандал зүрхэн хуушур хийжсэн байх уу те. Чи одоо ингээд амар тийм залхуу болсон юм болов эсвэл ийм сэтгэл хөдлөлгүй болсон юм болов гэж бодоод гайхаад
ямар сандаа найзуудаас үрч асуугаадгүй та нар Валентиныг яаж ийн энэ доо энэ би л ганцаараа ингэж ийм үү эсвэл ингэж ер нь бидний насныхан ингэж ийм болоод байна уу гэсэн чинь яг бас юу юм шиг байна. Би л ер нь юм шиг байна. Хүмүүс бол яг уу зарим мэдээж завгүй ингэж яаж байгаа. Тэгээд гэхдээ яагаад би л юм болоо гэж бодсон чинь би амар их ингэж нэг одоо ачаалттай гэх юм ингээд надад шийдвэрлэх асуудлууд хийх таскууд ингээ амар их байгаа учраас тэндээсээ ингээл ямар нэгэн би одоо тэр нэг цаг гарах хэрэг гараад штэ тэр нэг зориулт гарах гэдэг юм да. Тэнгүүт ингээд за шиг энэ цаг гаргаж ирснээс зүгээр өмнөх юм хийж ич гэдэг юм уу. Тэрнээсээ болж төвшөөсөн юм байна гэдгийг өнөөдөр бодож олсон. Тэг маш олон гэдэг үзэрийг амжуулах гал ингээл амар ингээл завгүй байгаа тахаар ингээд тийм одоо тэр романтик байдал зарцуулах цаг зав юм ингээд юм амар юм юу санагдаад харам санагдаад гэх юм уу. За зэний орн тэрийг хийж, зэний орн энийг хийж гээд ингээд өөр юмнуудаар ингээд орлуулад исэн юм байна гэж бодсон. Би бас амар тийм романтик байсан юм байна. Тайдаг яриадсэн чинь. Тэгээд гол нь одоо нэг бэлгийг ингээд зориулт гаргаал ингээд бэлдээл хичээгээл элдв янз юм санаачлал. Тэгээд нэг гол нь авж байгаа хүн манай хүн чинь нэг тийм сэтгэл хөдлөлөө ил гаргадаггүй. Баярлалаа гэл ингээл болоо тий. Тэгээ хамгийн их баярлж байгаа нь тэрч авч өмсөн тий. Хамгийн их баярлж байгаа нь ерөөсөө нөө сэтгэл хөдлөл нь өрөн дээр ил биш байхаар нөгөө дараагийн юунууд за угаас нь их баярлдаггүй болохоор ч гэдэг юм өсөл мэдгүй. Тэгээд за нэг ялгаагүй ялгаагүй ч гэдэг юм. Тэгээд зориулт гаргасан гаргаагүй ялгаагүй гэдэг болсон юм шиг санагдлаа. Сая зүгээр таатай ярилцж байгаа л тэгэж бодлоо. Гой чодоо шидэхгүй шүү яаж байгаа. Манай нөхөр яаж шидэдэг байгаа. Хад болтгоо за. Вис нохоо гарч оруулахгүй бол манай нохоор алуур явж байгаа хүмүүс чодоо шидэдэг ээ. Бисээ бүгээс харсан. За тэрээд бас бичлэг хийж байгаа гэсэн. Марцээд үлээ. За баярлалаа. Би нэг юм ингэж бодсон. За. Нэг юм ингэж бодсон. Би бүр өнөөдөр аягүй яриад нөгөө нэг хосоод ингээд данс нэгтэй болчоор бас тэр романтизм аягүй багасчтын юм шиг санагдсан. Хааштай дундын дансаар гарч байгаа учраас ингээд амар багсдаг. Тусдаа данстай байхын давуу тал нь би өөрийнхөө зүгээс энэ хүнд бэлэг авч өгч, нөгөө хүн өөрийнхөө зүгээс надад бэлэг авч өгч юм гэдэг. Тэгэхгүй дундын дансаас зориулаад зүгээр л угаасаа хин дуртай юу дуртайгаа болох учраас тэр данс тооцоо нэг болохоор бас тэр нэг юм бэлэг сэлтний соёл айгу багасаад тэр романтик байдал бас айгу багасчтай юм шиг санагдсан. Магадгүй. Тийм ба. Тэгэхээр тусдаа данстай байх айгу чухал шүү. За уушлаар яасан гэдэг гин таашаалаад таас. Юу бүгд тэгээд үлдэж би тэнд. Юу мом хараагүй хахад момдж ирээд гэдэг шиг юу бүгс гэл. Бүгс ингэ бомдаас ингээд аа. За. Инженер ингээл хамаг юм улаан болсон биш тийм үү? Валентин нэг тэмцдэг улаан юм уу гэлс чинь ингээл. Бүгд нэг дэмжин. Эгийн бэкграунд улаан, бид гурийн хувцснууд улаан гэл. Валентиныг дэмждэг хүмүүс. Дотроо бол улаан Валентин дэмжээстэй тий. За тэгээ бүгдээр гаднаа бүгд Валентин тэмдэглэегүй гэсээр дотроо бүгдээр ингээд Валентин тэмдэглэж байдаг. За бүгдээрэнд нь баярлалаа. Цаг заваа гаргаж шөнөөрөө олсон хойно тэгээд энэ нохоотойгоо тэмцэлтэн барин ингээд ярианд орж ирээд үзэл бодлоо өөр үнцгийг яриад дурсамжаа хадгалж үлддэг. Тэрэнд нь баярлалаа. Хайртай шүү. За хайртай шүү. Сайхан баярлцаагаарай. Канада